Life. Usually some. За сайн уу. Эй! За сайн. За сайн уу? Сайн. Таны ажиллаа. Сайн сайн ахны юм даа гэж байжлаа. Нэг зүгээр юу вэ? Өө юу ах вэ? Ажлаа ажлаа хийчихсэн шүү дээ. За нөгөө юм яасан? Бүтсэн болоо. Та надад нэг юм захиад байсан. Тэдрийг нь харин би ярина. За нааш ороод ир тэрүүг тэр ороод ир. Болсон юмуд яасан болмол хамаагүй ороод ир. За ороод ир. За би бас энүүгээр чи хамаагүй орж болдох юм болоо гэт. За яа, ол зам гэхдээ юу? За та юу ч гэсэн. Нэг хараадах уу? За тэгээ нэг хараадах юм. Гайгүй юм олсон уу? Гайгүй юм авчирсан уу? Аа? Мэдгүй би ч одоо гайгүй гайтыг нь мэдэхгүй л. А энэ Тэ. та нэг юм хүрдэгээл байсан үү? Энэ мөн үү? Өөх. Мөн үү? Энэ үү? А тий байж би нэг хараадах юм. Оо энэ. Юу гэж юм? Үрээс мүрээс энэ бас. Хөөе ха үнэ хөрөх юм уу? Үн үү? Энэ хүрэх баха. Яг гоо ихтэй нэг цөөхөн хитэн хөргөл болох уу болно. Цөөхөн болно. Биш энэ төлөй. Яа яа яа. А яг гоо энэ бас яг гоо бас бай байх юм байна. Зүгээр үү? Тий. Гэтэ бас яг Тэгвэл дахиад байгаа. Миний Дахиад байгаа. биш үү? Дахиад байж. Ээ энэ Ээ а? хаа яа. Миний төч бас Чанга орлоо. энийг чи хараад. Ингээ болсон. Яасан юу гэдэг вэ? А? Юу гэдэг вэ? А яг гоо үн хөрхөн хөдлөг тодорхой хэмжээний цөөх хитэн зас хөрхөн хөрхөл юм шиг байна. Овор хэмжээ жижигтэй болохоор чи жижиг юм чинь их айх тулаас үн хөрөхгүй. Яг гоо чамайг нөгөө байнга надад юм авчиж өгдөг чинь үнлээд нэг сая төгрөгөөр л авъя түүх ахна. За сая 500 авчих шээ. Яаж нэг нь 500 бодвол 3 сая 500. Сая 500 мамзуу наа чи хөрөхгүй шүү дээ. Гадуур юм чинь одоо жишээ нь би л чамаас ингэж авч байгаа тус гадуур бол За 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 сая өгсөн авсан төлчих за. Тэгээ за. Сая төгрөг. Ахын бас энэ газар нь их гоё юм аа. Сонь сонь юмнууд ерөөсөө хүнд харагдж байгаагүй хуучин хуучин юмнууд их цуглуулдаг юм шиг Тэгээ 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 тэгээ. Цаа чи нөгөө нэг хоёр монгол гутлаа гоостэй. Наад Тийм байна энэ гутлаа шүү. Наадах чи бүр бас хитний юм гэсэн юм. Ямар хаад юм, яа хатд юм блэ гутал гэсэн. Наадах чи өчигдөр нэг хоёр хүн авчиж өгöl. Энэ одоо хэд үү? Наадах чи одоо Энэ гутал мотлол байгаа шүү дээ. одоогор үнэлэхгүй шүү дээ мэн. Одоогор юу зам. Сая төгрөг. Наадах. Зэ, зэ, зэ. Хүн болгоны одоо энэ сонирхол хобби гэдэг чинь их өөр өөр байх юм аа. Та бол ингээд нэг юм хуучин юм ном цуглуул. Би бол одоо шинэ юм аа. Шинэ юм худалдаж авах ч гэдэг юм. Энэ ч Таны- мэдээ яг бас ахынх нь хобби бас биш л дээ. Аа, тэгээ юу юм? Аа, Энийг яг хөө зүгээр гадагшаал музейт тавьдаг. Тэрэндээ л байгаа юм заа юу гол юм аа. Тэгээ чи нарийн ширийн ихтэй асуугаад яа зүгээр юм авчиж өгчөөл болоо шүү дээ чи бол. Гадагшаа Гадагшаа музей тавьдаг юм чи бас нарийн ширийн мэдж яах гэдэг юм бэ? Монголын юм уу? Монголоос би авсан шүү. Үгүй чи харин Монголоос авчиж байгаа юм шүү. Харин бисээ Монголоос үн хаашаа авсан. Тийм шүү дээ. Тэгэл эний чинь хаашаа яах нь одоо ахын л мэдэн шүү дээ. Чамаас мөнгөөр нь зохиод худалдаа авлаа шүү дээ мэдгүй. Чамд мөнгө л хэрэгтэй шүү дээ. Аа? Тийм биз? Одоо яа яа үгүй. Чи ч бас хамаагүй юм асуух. Чамгүй бас нарийн ширээ мэдэх гэдэг юм чи аа? Тийм. За за. Баярлалаа. Өөр юм байвал автраарай хөөе. За. Баш. Аха. Чи одоо яагаад дураараа ингэж орж ирээд байгаа юм бэ? А? Та ч сая л орж ирэх зүгээр байсан мэт дээ. Тэгэл юм уу авчраад өгсөн бол тэгэл яал та. Явал та. Яасан юм? За байж. Өөр юм байгаа юм уу? Үгүй үгүй. Юу яах? Энэ нөгөө таны саний өгсөн сая төр. Би ер нь яа. Одоо би дахиж ингэж байгаа. Болох болохгүй байна. Бүш. Яасан юм бэ дөө? Юу юу гэсэн үг юм? Үгүй үгүй. Харин би болио л гэж яахгүй байна. Энэ гурваа зархаа. Үгүй яаж юм чинь одоо эн чинь үн төрөхгүй юм чинь би харин чамаас худалдаж авч штэ. Чи тэгвэл мөнгөөр нь ав хөө эдрийг. Мөнгөөр нь ав. Гэхдээ би мөнгөний өгчлөө шүү дээ танд. Биш одоо эн чинь ингээд сая төгрөг одоо чи 3 сая төгрөг өгнө штэ надаа. Тэгжээч чи эн чинь 8 чи дам гэж мэдхүү. Дам. А? Ямар болиор орилж мөрлөд та ер нь Монгол юм уу юу юм бэ аа? Гадагшаа мадагшаа гаргана гэд Чи 8 хийж бас мэдэхгүй шаар үгүй юу? А? юу гэдэг юм бэ? Аа? Хүний юу доромжлоод байгаа юм? Чи аван заяа. Чи чамд юм дахин мөнгөөр юм өгч. Хөөе би өгч. Ямар үзээтэй юм бэ аа? Өссөн. Өссөн чамд хэн мөнгө өгдөг? А? Хэд гэлээ? 4 сая. Сая төгрөг өгсөн. Одоо би тэгвэл 3 сая төгрөгийг чинь зээлийн application ээс аваад өгчий. Заяа. Хүй. Энэ харж байна уу? Ямар- Гэрэл финанс гэдэг аа. Би эндээс зээлэх чинь заяа. Юу вэ? Чи 4 сая штэ. Тэгээ би 3 сая төгрөг эн чинь макста 3 сая төгрөг гардыг. Тэрийг нь танд аваад өгчий. Намайг зээлэх боломжтой үгүйг нь 5 минутын дотор шийдээд өгнө заяа. Тэгсэн чиний мө авчирсан шар төмрийг чи би юм болгож чамайг тэдэж тэжээж байгаа шүү баг аа. Нөө. Чи чи ари станаар Харсан уу? Ороод ирж байгаа. Миний энэ надаа 3 сая төгрөг. Дансаа өгч. Наа Би 3 наа сая чи наа төгрөг чи өгч. бичээстэй бай. Наа чи бичээстэй бай. За. Явуулсан шүү. Юу вэ харцсан? За одоо өг. 5 сая. За. Бүр гараа. Давраад гараа. Дүү. Ээ чам чам чи Тэ орилоод байгаа. Чи юу Монгол юм уу? би Монгол би Монгол Буцаад. Бэлтрийг аваад өмнө өгсөн юмнуудаа ч гэсэн би буцааж авах. За. байхгүй байхгүй. Яхаараа байдгүй. Тэр чи эзнээ олцсон одоо. Хэдөө. Юу дам эргэлдээд яагаад дам уу? Хужаа юм ааш. Маншгүй өнгө ор. Битээ хуц чи. Би Монгол би Монгол хүн. Мэдөө. Чи мө тэгвэл Монгол биш үү заа? Монголын юмнуудыг гадагшаа гаргаж зардаг. Чамаг юм Монгол гэдэг.